Засам цанаа бүгд энэ өдөр минь үрээ дараагийн тэмцэлд хүчлэн маань болохоо. Канагавад барилах үйлдвэр ажиллана. Энэ ажил нь болохоор 1-2 хоног авна. Канагавад барилалтай ажлын цаг нь өглөө 7 цагаас 11 цаг хүртэл, цалин сарын 20,000-аас 24,000 хүртэл бонустай мөн хэдний төвшөнд заагагүй юм ажиллана. Энэ ажил нь тоор 6 сарын 15-ны 3-р өдөр 14 цагаас мэдсэн болно. Хэрвээ та мэдсэн үгүй 4-р өдрийн 11 цагаас ажлын өдрлөг суугаад дараа нь мэнсүүх боломжтойгоо мэнсүүний үйл бүрийн төлбөргүй илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хэрэгсэл манай офс дугаарлуулалт дээр барьлаа.